Нэвтрүүлгийн ивент төгч Монголын хамгийн том лоялти хөтөлбөр Candy. Өмнөд таах хүн яг одоо боловсрол сүлжээээр таньсын ул шоу нэвтрүүлгийг үзэж байна. Нэвтрүүлгийн оролцогчд маань за Тиноч Титлан хот эртний эдгээр улсуудын аль нэгэн нийслэл байсан бэ? Дэлгэцэн дээр бол Maya, Aztec, Inc гэсэн гурван хойд өмнөд Америкийн улс орнууд түүхэн байсан улс орнуудын нэр гарч ирсэн байна. Оролцогчд маань бол Aztec-ийн нийслэл байсан гэд цай төргөө тавьчихсан цагийг зогсоосон байгаа. Бид зөв хариултыг хүлээж байна. Инк бол биш болж таарлаа. Maya мөн. Aztec. Оролцогчд маань 6 дахь асуулт амжилттай давж чадлаа. Эртний Aztec-ийн нийслэл бол Tenoch Titlan гэдэг хот байсан байна. 4 сая төгрөгтэй манай оролцогчд 7 дахь асуултын сэдвийг сонгох гэж байна. Монгол нэршил ургамал. Ургамал гэж юу вэ? Төмийн энгийн ургамал гэх юм. Тэгэхээр Монгол нэршил. За Монгол. Монгол нэршил. Юу юм бэ? За нэвтрүүлгийн оролцогч маань 7 дахь асуултынхаа сэдвийг Монгол нэршил гэсэн сэдвээр сонгосон байна. Дэлгэцэн дээр одоо 3 хариулт гарч ирнэ. 1-р дэлгэц тунмал. 2-р дэлгэц ингүүмэл. 3-р дэлгэц маш их дэлгэмэл. Их дэлгэмэл. За энэ чинь орон. За асуулт гарья. Эдгээр Монгол тоонуудын аль нь их вэ? Тунмал, ингүүмэл, маш их дэлгэмэл. Энэ хоёр. Тэр хоёр л байна. Маш их хоёр. Дэлгэмэл. Маш их дэлгэмэл. 2-2 бол яг нь 3-1 гэдэг юм аа. 2-2. Тунмал, тунмалч нараа гэдэг нь. Нарын 10-ын зэрэгээр л явж байна. Үгээр бол тунмал гэж жоохон юмны үлдэг баг юм шиг санагдаад байгаа. Тунмал жоохон тун үлдсэн. Тунмалч бас нэг юм. 30 секунд үлдсэн байна. Хувааж байршуулж болно. 2-2 л байна. 2-2 л байна. За. За. Үлдэх чи тээ. Тэнэний хэдэн талаар нь бодоод байсан тийм үү? 15 секунд үлдсэн байна. 11 секунд. Юу? Одоо 6 5 4 3 2 1. Долоо дахь асуултанд манай оролцогч хариулсан байна. Дэлгэсэн дээр тунмал, ингүүмэл, маш их дэлгэмэл гэсэн Монгол тооны нэрс гарч ирсэн байна. А оролцогчд маань ингүүмэл гэсэн хувилбар дээр 2 саяг, маш их дэлгэмэл гэдэг хувилбар дээр 2 саяг тавьсан тунмалыг нь оргсон байна. Ер нь бол Монгол тооны хамгийн цаат талынх нь ямар тоо байдیں۔ Хамгийн цаат дээдлэх нь үү? А. Юу гэдэг төлөө. Ястай мэдхгүй юм байна. Сэтгэшгүй гэж сонсч байсан. Аа тийм. Сэтгэшгүй тий. Сэтгэшгүй гэж сонсчихсон шүү. Тий. Сэтгэшгүй л одоо дуусахгүй төгсөхгүй гэдэг. Энэ гурав бол яг тэр дундуур л байт юм шүү байна тий. Тий. Ямар ч хэсэн тэр бум мэр бум асал чаашаал юм байна тий. Цаашаа. Дээшээл юм байна. Тий. Найдаас. Их найдаас цаашаа. Их найдаас цаашаа. Цаашаа. Найдад ч тунмал байгаа. Маш их дэлгэмэл гэдэг чинь их тооны нэр биш үү? Харин тий. Тооны нэр л. Маш их тооны нэр. Маш ингүүмэл чин ч гэсэн бас их л сөсөгдөд байл та. Тунмалч нэр их нэг мэд ойрхон байдаг санагдаад байна. Тунмал араа бага сонсогдоод байгаа. Ер нь таамаглаж байна. Тий, ер нь үл шууд л одоо шууд таамаглажлаа. Таамаглалаа. Оролцогч маань ингүүмэл гэсэн хувилбар дээр 2 сая, маш их дэлгэмэл гэсэн хувилбар дээр 2 саяг тавьсан байна. Тунмал дээр мөнгө тавиаг. Зөв хариултыг харцгаая. Оролцогч хоёр үлдэх хөө. Оролцогч хоёр үлдэх хөө. Чи нэг нэг маш дэлгэмэл, их дэлгэмэл, маш их дэлгэмэл, ямар дэлгэмэл ч үлээ. Дэлгэмэл чир нь аюу олон байдаг билүү? Оо тийм үү. Тэг санагтаад байна. Нэг олон дэлгэмэл явдаг шиг санагдана. Дараа нэг бүгдийн жагсааж нэг уншинаа. Аа за. Харнаа ер нь жоохон багцаатай байна. Нэг удаа бол нэг удаа бол ер нь харж байгаа. Нэг удаа уншичвал тэгээд бас нүдэн тогтоод байна. Тийм үлдэн л тээ. Дараа нэг харах зэргийн юм үлдэн. Тэрнээс өөрөө санаа. Тунмал л биш байвал
2 сая төгрөгтэй сүлийн шатар барих гэдэг тий. Тий. Тонмод байж алах үйдээ. Алах үйдээ. Биш л гэж бодож байгаа. Дөрөв дээр ч бас эвгүй ах болсон шүү. Аа, дөрөв дээр ч 30 сая юм ачаас үйдээ. Гэтэ энэ дээр тунмалаар хэлнаа талаар үйдээ. Я бадарс. Нөгөө маш их хэтэл мэлчих биш юм бэ? Биш үү. Ингүү мүлгдсэн тооны нэр бол саяын 2-оос болоод хамаагүй их тооны нэр юм байна. 2 сая төгрөгтэй манай оролцогчид 7-р асуултыг давж гарч ирж чадсан. 8-р асуулт руу орох гэж байна. 8-р асуулт маань бол 2 хариулт гарч ирнэ. Нэгэн дээр нь мөнгийг байршуулах боломжтой. Ялагч болох хамгийн сүүлчийн шат 50-ын унт шоу нэвтрүүлгийн 8-р асуултан дээр тулсан оролцогчдоо амжилт хүсье нэг алгад тавьчих. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивентгэгчдэр Монголын хамгийн том лоялти хөтөлбөр Candy ажиллаж байна. За мөн санхүүгийн боловсролыг дэмжигч Голомт банк ажиллаж байна. За мөн Туркийн Tamek брендинг цэвэр жимсний шүүс нэвтрүүлгийн маань ивентгэгчдэр ажиллаж байгаа үлээ. Бид одоо 8-р асуултын сэдвийг сонгох гэж байна. Анг гişүн. За энэ ч одоо юу гэсэн үг вэ? Анг гişүн гэхэлэр анг гэхэр чимиг ангилах нь вэ тий. А гişүн гэхэр нэг юм гişүдийг. Анг гэхэр ч ажиж анг мэн гэдэг шиг үү. Тий. Тий. Ангилна гэсэн үг. Гişүн гэхэлэр а ямар нэг одоо юу гэдэг одоо нүбийн гişүн гэдэг ч юм уу тий. Тий. Тийм юм байх нь тий. Анг. Анг гэсэн хэрэг. За анг. Оролцогч маань 8-р асуултынхаа сэдвийг анг гэсэн сэдвээр сонсон байна. Дэлгэцэн дээр одоо 2 хариулт гарч ирэх болно. 1-р дэлгэц 10-ын А. Үу. 2-р дэлгэц 10-ын Б. За нэг киноны нэг анги нэ юу гарах юм да. Кино дээр гардаг нэг анги нэг юу нээдэг ч юм уу нэг. Ха? Киноны. Би ч юм таардаг юу? Ааа, би ч юм таардаг шүү санаанд бууж байна. Би ч юм таардаг уран сайхны кинонд өгүүлснээр Үрлээ баяра дэлгэр 3 айл ангид сурдаг байсан бэ. 10-ын А, 10-ын Б. 10-ын Б. Яагаад сур? Эсвэл санаа яагаад А байх хэвчтэй гэж. Тийш үү? Тий. Тийш үү? Яа аа гэж. Би зохиолч юм бол аа маа гэж сонсох. Тэр их бэг сонсох. Тийм. Ер нь бол хүмүүс үүнийг ихэд дандаа аа гэдэг шүү дээ. Тэр яг тийм бэ байгаад байна гэж бодож байна. Тийм. Харин би гэж санагдаад гин болсны дараа би юм шиг байна. Тийм л болчих юм дөө. Бодох хугацаа байна шүү. Энэ ястай гэдэггүй харахгүй юм аа гэж хэлж байсан. Харин би юм. Харин би анги анги гэсэн. 25 секунд үлдсэн байна. Бист нэг л одоо ирснээс үлдчихэж байгаа. Би ч гэсэн нэг 16 секунд үлдсэн байна. Аа. 11 секунд үлдсэн байна. Аа. Одоо 4 аа. 4 5 6 аа гэж ирэх бодохгүй. Аа 10 аа гэж ирэх бодохгүй. Би ч хам тайртай уран сайхны кинонд өгүүлснээр Үрлээ баяра дэлгэр 3 10-ын аль ангид байдаг вэ? Аль бүлэгт байдаг вэ гэсэн асуулт байна. Тэр киног сайн санаж байгаа өмнөд бол амархан байгаа бох тий. 10-ын А, 10-ын Б гэсэн хоёр хувьдвар гарч ирсэн. Хоёр оролцогч маань 10-ын Б гэсэн хувьдвар дээр 2 сая төгрөгийг тавьсан байна. Яагаад тавьсан? Тэгж зүгүрлэг санагдсан. Санагдсан. Тэг санагдсан тий. Би өөрөө Б төгсөн л дээ. А тэгээ санагдсан байна. Би ч гэсэн нэг яад чинь яад яг нэр 10-ын А байгаагүй юм бол гэд бодчихжээ санагдаад ах гэхээр юм дэрн 10-ын Б. За оролцогчд маань бол 10-ын Б гэсэн хэлбэр дээр 2 сая төгрөгийг тавьсан байна. Үзэгч та бүхний дунд энэ асуултыг мэдчихэж байгаа хүмүүс зөндөө байгаа бах. Гэхдээ оролцогчд маань бол яг сайн санахгүй байгаа учраас 10-ын Б дээр тавилаа. Зөв хариулт гарцгаая. Танаас томчл. Одоо яг л. Аа үзэлээ. Яртл. Та тэгэл. Манайх отан ахвал гэж шүү дээ. Яг нэрээ 10-ын А гэж хүмүүс ер нь дандаа бичдэг гэж дээ. Яа тэр бишээр тийм. Ном ам дээр В Г гэж гардаг гоо тийм. В Г гэж гардаг үү А Б л гэж гардаг гэдэг тийм. А дандаа л яадаг тийм. Зөрөөд нэг байж.
Ах хэв боо. Яа та мөнгө аваа. За. Эргэн зөвчдөө 50 сая ол шоу нэвтрүүлгийн 8 дахь асуултыг манай хоёр оролцогч Чин Баатар, Гам Баатар хоёр маань болоод давж гарч ирч чадлаа. Ягаад мөнгө өөртөө ав гэж хэлсэн бэ гэвэл нэвтрүүлгийг цааш дөрөмжлүүлэх боломжгүй. Нэвтрүүлэг маань ердөө 8 асуулттай байдаг учраас 8 асуулт дууссан. Та хоёрын 48 сая төгрөг доош унж, 2 сая төгрөг доош унлгүйгээр үлдсэн байна. Баяр үргэ. За баярлалаа. За. За. Эргүүлжтэй 50 сая мөнгө шоу нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлж байна. Энэ удаагийн дугаар ялагчтай 2 сая төгрөгийн ялагчтайгаар өндөрлж байна. А дараагийн дугаараар уулзлаа. Түр үйлдэл.